Хүн хуулийн заалтыг дахиад яриа 6-1 бид дандаа ярьдаг. Газрын хэвлийн баялаг гагцхүү арт түмний мэдэлд байна. Гагцхүү гэж үг байгаа шүү дээ. Ямар нэгэн тойрон утга, ямар нэгэн салаа утга, дамжуулах, төлөөлөх утга байхгүй, гагцхүү арт түмний мэдэлд. Мандал сумын ард иргэдийн дуу хоолойг та нар сонссон уу? Энэ одоо шийдвэр гарах явцдаа тусгсан уу? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт. Одоо саяхан болтол энэ бүх сонингуудаар оюут толгойд Дубайн гэрээ явчихал юм бол Монгол орон жаргалын оронд очлоо гэж одоо дээр дорго ярьж байсан. Бид одоо бослоо. Энэ муусай улсууд бити гацаагач, популистууд бити гацаагач гэсэн. Бид мэдээж гацааж чадаагүй л дээ, гацаахгүй. 6 тэрбум долларын өрөнд санал хэлэх гүшүүд байгаа бол Конофороо 6 тэрбум долларын өрөнд бол бидний хар толгойг тавьсан. Тэгээд одоо та нарын ханахгүй байна. Оюу толгоон гэрээ одоо явцсан, Дубайд улцсан. Тэгээд яагаад ноёо ултах гээд байгаа юм бэ? Одоо энэ дээр асуулт маань тулг сайдаас би асууч ажлын хэсгийн ахлагчийн хувьд энэ одоо хараа ерөө голд энэ нөлөөлөхгүй юу? Дарханчууд маань одоо банк санаа зовж энэ ноёо уулыг ухуулаад энэ цэвдэгт нь нөлөөлчүүл энэ сэлэнгийн дарханы гадар тарайлынгийн нутаг маш хүнд байдалд орно. Олон хүний амжиргаа тэр дундаа Монголын тарай буудааны асуудал маш хүнд байдалд орно. Энэ сэлэнгээ сонгогдсон гишүүд маань энэ дээр дугарна гэж би итгэж байгаа. Энэ болгон дээр одоо энэ ямар ч хамаагүй хараа ерөө гол тэр 5 гол их авч байгаа. Ямар ч нөлөөлөхгүй гэсэн баталгаа яг та нар өгч байгаа юу? Энэ дээр хариулаач. 3 дугаар асуулт. Үндэсний үйлдвэрлэгч нартайгаа ялангуяа алт олзварлагч одоо үйлдвэрлэгч нартайгаа зөвлөлдөж ярьсан уу? Та нар яагаад үндэсний үйлдвэрлэгчтэй үл ойшоож гадныхны ингэж одоо хамаг ямиг долоож ингэж араас нь гүйлддэм бэ? Энэ чинь нэг хүн хувийн ашигтай байдлаар гадныханд өгөх гэж улаарад байх юм. Яг тэр хувилбараараа юм уу эсвэл одоо тэрнээс арай гайгүй хувилбартайгаар үндэсний компаниуд энэ дээр ямар ч сонирхолгүй гэсэн баталгаагаа надад өгөөч. Энэ миний 3 дугаар асуулт. Тойрхгүйгээр хариулбал би маш их баярлна. 4 дугаар асуулт. Засгийн газар төр эзэмших хувь хэмжээг тусгай төлбөрөөр буюу одоо амнат ашт малхамдын нөөц ашигны төлбөрийг сольж болохыг зөвшөөрнө. Ийм заалт ашт малхамдын тухай хуулийн 47-гийн 2-т заасан байгаа. Гэхдээ төлбөрийн хувь хэмжээг 2.5% хэтрэхгүй гэсэн одоо ингээд анхаарч засгийн газар ер нь яг хэдэн хувь гэж одоо бас санал оруулж яриад байгаа юм ба. Энэ дээр нэг тодорхой хариулж байгаач түрүүний гишүүдийн асуултанд бас дутуу хариулж байна лээ. Баян Сэлэн гишүүн түрүү асуусан шүү дээ. Лиценз яг хэний нэр дээр байгаа гэсэн Синтеро Голд байгаа. Тэгээд Нааша өгсөн гэж. Яг Нааша гэдэг яг юу ярьж байгааг би нэг тодруулж асуух сонирхолтой байна. 5 асуултанд маань тодорхой хариулж өгч туслаач. Баярлалаа. За хариулъя чигсэд. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За Мандал сумын одоо тэр нутгийн иргэдийн санал одоо сэтгэдэг бол бид нар бол сонсож байгаа. А тэгээд орон нутгийн хурал захиргаанаас ч гэсэн бас бидэнд одоо албан бичгээр танилцуулж мэдгдсэн байгаа. А энэ мөн түншлэн манай ажлын хэсэг ажиллах явцдаа бол тэнд банк оршин суудаг 36 өрхтээр одоо бас уулзаж судалгаа хийсэн байгаа юм а. За хоёрдугаарт нь засгийн газар юуны төрийн эзэмших хувь одоо төрийн эзэмших хувь хэмжээний оронд ашигт малтмын нөөц ашигласны тусгай төлбөр хэдэн хувиар авахар тогтсон бэ гэсэн асуулт байсан. Энэ дээр бол бид 3 хувь дээр л урьдчилсан байдлаар тохироод байгаа. За айлын талаас бол 1.7 гэсэн санал гаргаж ирсэн. А энэтэй манайхан манай ажлын хэсэг бол нэлээд сайн хэлэлцээ хийсний үндсэн дээр одоогоор 3 хувь дээр тохирч байна. За хуулиараа бол 5 хүртэл байж болно гэсэн ийм хуулийн заалт байгаа. За үндэсний аж ахуйн нэгжүүдтэйгээ зөвшөлдсөн үү, ярьсан уу гэж. Зөв яг энэ төслийн хувьд бол яриагүй. Яагаад гэхээр энэ одоо төслийн ашиглалтын тусгай зөвшөөрөл бол Синтерагол гэдэг аж ахуйн одоо гадаадын хөрөнгөөр бол аж ахуйн нэгжтэр байдаг. Одоо тэдний эзэмшлийн гэж ойлгож болно. Тэгэхээр энэ компани юу бол бас шууд хураагаад авах ч гэдэг юм уу? Шууд одоо улс эсвэл манай хувийн хвшлийнхэн одоо энэ
эрхийн эрхийг шууд эзэмшээд явах тийм боломж бол хуулийн хувьд бол хаалттай. Тэгэхээр бол энэ компанитай одоо ярьж тохирчил энэ асуудлыг шийдэхээс өөр аргагүй ийм байдалтай байгаа юм аа. Тийм ч учраас одоогийн ашиг тултамгийн хуулийн дагуу төр 34% одоо эзэмшээ гэдэг өөрөөр хэлбэл хуулийн одоогийн хүчин төгөлдөр хуулийн хамгийн өндөр боломжит хэмжээгээр бид одоо Монголын талын эзэмших хувийг бол тогтож оруулж улсын хурлд өргөн бариад байгаа хувилбараа гэж ойлгож байна. За төрүүчийн дээр тусгай зөвшөөрөл бол Гацуурт гэдэг компани дээр байж байгаа. Синтерагол руу шилжсэн байт юм билээ. Дундаа бас хэд хэдэн төр аж ахуйн нэгжээр дамжаад өнөөдөр бол энэ Синтерагол дээр одоо ашиглалтын зөвшөөрлөнд байгаа. За гамбат хөшөө нэмэлт минут авъя. За их баярлалаа. За Синтерагол хаанхын компани юм бэ гэдгээ нэг тодруулаад өгчөөрэй. Хоёрдугаартаа үгүй та нар одоо ингэж тоглоомтой юм ярих юм. 1.7 гэхээр бид 3 болгосон гэж байна. Тэгвэл цаад учраас 0.7 гэсэн бол та нар 1% гээд баярлалаа сууж яхана шүү дээ. Энэ дээр хөндлөнгийн шинжээ судлаачдын дүгнэлт байдсан болов ийм ашиггүй 8 хийгэж яаж болдог вэ? Үндэсний компаниудтайгаа ярих ёстой. Синтерагол өөрөө хайгуул хийсэн байж болно. Хайгуулын зардлын ярьдаг бол болохоос биш. Хайгуул хийснээрээ тэр уурхай тэр газрын доорх баялагийг үндсэн хуулийн 6-гийн 1-ийг зөрчиж тэр хүний мэдэлд байна гэсэн үг ерөөсөө биш. Монголоор гээд одоо эн чинь өөрөө социализм үед нэгдсэн байсан орч шүү. Тэгэд та бүхэн дэжтэй. Мандал суман дээр судалгаа хийхдээ хамт бидэнтэй явах боломж байна уу? Та нар судалгаагаа тэр захиргааныхан бол дандаа худалдагдсан улсууд байдаг. Дараагийн явалтыг ойрын үед хамтдаа бидэнтэй явъя, хизээ явах вэ гэдгийг одоо хилээд өгөөч. Асуулт санду. За хариулт чигсэй. За гишүүний сандыг хүлээж авлаа. Бид энэ асуудал одоо хэрхэн шийдэгдгээс хамаараад дараагийн бас одоо ажлууд байгаа. Тухайлбал хэрвээ энэ дэмжигдэх юм бол дараа нь орд ашиглах гэрээ гэж байгуулна. Босод одоо хөрөнгө оруулалтын гэрээ гэх мэт одоо гэрээнүүдээ бас байгуултаараа энтэй холбогдуулаад ялангуяа орд ашиглах гэрээ хийх үед бол орон нутгийн одоо оролцоо хэрхэн дүнд тусах вэ гэдэг одоо сэдв мэдээж гарч таараа. Тэр үед бол орон нутг дээр очиж ажиллах тэдний санал бодлыг сонсох одоо зайлшгүй шаардлагатай болно. Энэ үед бол гишүүнтэй хамтарч одоо ажиллах бэлэн байна. За энэ төвшин гишүүн алуу байна. Оюун Баатар гишүүн. За баярлалаа. Гэхдээ яг уул уурхайгаа хөгжүүлж бид Монгол улсаа хөгжүүлэх гал талаас нь зүтгэж байгаа. Энэ дээр бид болгоомжилсон асуудалд улс суурьтай судалгаатай эх орныхоо эрхчиг ард түмнийхэн хүсэл зоригийг удирдлаг болгож ажиллая л гэсэн ийм байр суурь баримтлаа байгаа. Тэгээ зарим нэгэн орж оруулж ирж байгаа асуудлууд мань арай дэндүү хөнгөн хонгой байна. Яарын дахин одоо улсын хурлаар оруулаад зүтгүүлэл байдаг нь тодорхой субъектив санаа зоригтой гадныхаа нөхцөлийн шахалтанд хэд автчихсан. За манайхны нэлээд хурц хөдөлж байгаа нөхцөлд одоо гар хөл нь одоо тоглоом болсон юм шиг ийм ойлголт өгөөд. Ерөнхий сайд байсан хүмүүс маань энэ асуудлыг оруулж ирсэн хүмүүс маань өнөөдөр байр сууриа илэрхийлж байна.